Эрхэм үзэгчдэнд орой минь хүргэе. Даваа гарагт өрнсөн онцлог үйл явдлын мэдээлэлээс хүрэхээр цаг хөтөлбөр бэлэн боллоо. Эхлээд чинээр мэдээлсэн иргэдийнхээ тоог хүргэдэг уламжлалтай өнөөдөр манай улсад 126 хүү 148 охин мэдээллээ. Бяцхан үрстэй Хорвогийн аймгийн сайн сайхан бүхний хүсээ рой Монголын үрс маш улам болтугай. Мэдээллийн хийхэн титэм номын амжилтаараа ялгар бүлгээс ишил хүргэе. Хөнгөн хялбар олдох амжилт ховор. Ойгүй газар араатан ховор, уулгүй газар чулуу ховор, усгүй газар загас ховор гэдэгтэй адил хөнгөн олдож байгаа амжилт удаан тогтохгүй. Хаврын цас сэмрэн хайлан урсах мэт тунгуудалгүй алга болно. Харин амжилтууд ганцхан зам хөтлөнө. Энэ бол ажил хөдөлмөр хичээл зүтгэлийн зам. Амжилтад хүрэхийн тулд ажил хөдөлмөрөөс өөр зүйл бодож байгаа бол бүтэлгүй буруу зүйл бодож төлөвлөж байна гэсэн үг гэж титэм номд бичжээ. Одоо цаг хүрт багтсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Сонгуулийн санал хураах автомат машин хяналт хийжээ. 20 мянган ажлын байранд бүртгэх бүртгэл эхэллээ. Хонь 60-аас 120 мянган төгрөгийн үнэтэй байна. Оюутнуудын диплом эрэх замдаа норж муудсан асуудал байхгүй гэж МОБИС-ийн удирдлагууд хэллээ. Сүүгээр хураалсан ичи. Тун өрмөц сэтгэл хөдлөм уран бүтээл бэлэн болсон гэн цаг хөтөлбөрийн санамжир хуудаснаас хүлээн авч үзээрэй. Францын парламентын сонгуульд ерөнхийлөгч Макроны нам үнэмлэхүй ялалт байгууллаа. Сургаггүй болсон Америкийн эсмийн зөөгч хөлгийн багийн гишүүд амиа алджээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ үзүүлнэ. Мэдээ эхэлж байна. За эх даваа гарагт Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт явагдана. За улсын хурал орон нутгийн сонгуультай адил автомат машинаар санал тоологдох юм а. За хуулийн дагуу хөндлөнгийн судлаачид машиныг шалгасан байна. За төврийн аргаар хэд хэдэн аймагт туршилтын санал хураалт явуулжээ. За машин хэвийн ажиллаж тусгайлсан тэмдэгтүүдийг бүрэн уншижээ. Мөн гаднаас ямар нэг байдлаар халдах за машины системд нэвтрэх боломж байхгүйг онцолж байна. Ээжид сонгуул бүрээр улс төрчдийн зүгээс сонгуулийн санал тоолох төхөөрөмжтэй холбоотой хардлага, үндэслэн тодорхойгүй сонгогчдыг төөрөгдүүлсэн мэдээлэл гарах хандлага ажиглагддаг. Сүүлийн үед сонгуулийн үр дүнг серверт дамжуулахад замаас нь хакерддаг, санал тоолох өөр төхөөрөмж оруулж ирж ашиглах боломжтой гэх мэдээлэл түгээд байгаа. Энэ асуудалтай холбоотойгоор өнөөдөр шударга сонгуулийн төлөө иргэний нийгмийн сүлжээг гишүүн Midas Globe International төрийн бус байгууллагаас хөндлөнгийн мониторинг судалгаа хийсэн дүн тайлангаа танилцуулсан юм а. Өнгөрсөн сонгуулиар хяналтын буюу техникийн тооллогыг нийт санал хураах байрны 50 хүртэлх хувьд нь хийсэн. За саналын тоо төр зөрсөн тохиолдол гараагүй байна. За мөн иргэд сонгогчдын дунд сонгогчдын хүнд саналаа өгснийг бүртгүүлсэн цагаар нь олж болох болон за өөр санал тоолох машин худалдан авч ашиглах дүнг сервер рүү дамжуулахад дундаас нь хакердах зэрэг боломжгүй гэдгийг хэлж байна. Сонгуулийн автоматжуулсан систем гэхээр бид нар нэг л систем гэж ойлгоод байдаг. Энэ ойлголтыг ерөөсөө хаасаагүй байгаад байдаг. Өөрөөр хэлбэл сонгуулийн автоматжуулсан систем нь хоёр үндсэн системээс тогтож байгаа. Хоорондоо холбоогүй хоёр системээс. Нэг нь болохоор бүртгэлийн хэсэг буюу нөгөө хурууныхаа уншдаг төхөөрөмж, тэгээ зөөврийн компьютер, бүртгэлийн хуудас хэвлэдэг төхөөрөмж. Ингээд бүртгэлийн хэсэг бол тусдаа байгаа. Бүртгүүлснийхаа дараа хүмүүс санал унших тоолох машин руу ханддаг. Энэ бол хоёр хоорондоо ямар ч холбоогүй ийм хоёр систем байгаа гэдэг. Минут дээр хэтрэл. За мөн шударга сонгуулийн төлөө иргэний нийгмийн хяналт сүлжээний гишүүн бодлогод залуусын хяналт байгууллагаас ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажлын санхүүжилтийн эл тод байдалд хяналт шинжилгээ хийсэн байна. Сонгуулийн хуульд заасны дагуу намууд нэр дэвшигчийн зардлын данс руу шилжүүлэг хийж санхүүжүүлэх боломжтой юм. За мөн зардлын данснасаа 6.8 тэрбум хүртэл төгрөгийг зарцуулах боломжтой ч их усүр зарцуултыг хэрхэн ил тод болгож хэрхэн хяналт тавих нь тодорхойгүй байгаа хэмээн мэдэгдлээ. Тарааж байгаа хөвлөмөл материалын зардал дунджаар бас 1 тэрбум орчим төгрөг болж байгаа гэж бодож байгаа бидний хувьд. Тэгэхээр тийм зөвхөн энэ бол нэг удаа гэх. Тэгэхээр одоо бид нэрээр 2-3 удаа дээрээс нь хөвлөмөл материалууд өнгөт хэвлэлийн материалууд бидний одоо гэрүүдээр өрхүүдээр тараагдсан байгаа. Тэгэхээр тэр зардлууд бол энэ тооцоонд ороогүй. Ерөнхий дундаж тооцоо гэдгийг бодож үзэх хэрэгтэй. Тэгэхээр ямар ч байсан 2 тэрбум төгрөгийн зардлыг энэ улс төрийн намууд бол гаргаад байна. Тэгээ энэ улс төрийн намуудын гаргаж байгаа зардал бид нар дараагийн удаа сонгуулийн дараа гаргаж байгаа зардлын тайланд тусч гэнэ үгүй юу гэдэг дээр хяналт шинжилгээ хийнэ. Сонгуулийн тухай хуульд заасны дагуу санал хураалт дууснаас 30 хоногийн дотор нэр дэвшигч тус бүр зардлын тайлангаа аудит хийлгэх, холбогдох байгууллагуудад хүргүүлэх ёстой байдаг. Гэвч зардлын тайланг хэрхэн гаргах заавар зөвлөмжийг үндэсний аудитын газраас гаргаагүй байна. Улс төрийн намууд өнөөдрийн байдлаар дунджаар 2 тэрбум гаруй төгрөг сурталчилгааны ажилдаа зарцуулаад байна гэсэн судалгааг танилцуулсан. За мөн санал тоолох машинтай холбоотой гаргаж байгаа
альва нэгэн цуурхал мэдээлэл нь бодит байдал дээр үндэслэхгүй гэдгийг хэлсэн юм а. Цаашид сонгогчдын боловсролыг нэмэгдүүлэхэд анхаарч санал тоолох машины талаарх буруу ташаа ойлголтыг залруулах шаардлагатай гэдгийг ч иргэний нийгмийн хяналт сүлжээний төрийн бус байгууллагуудын төлөөлөл онцолж байсан юм а. Монгол улсын боловсролын их сургууль төгсөгчдийнхөө дипломыг гадаадад хямд үнээр хэвлүүлсэн, харин диплом ирэх замдаа норж муудсан гэдэг мэдээллийн дагуу сурвалжлага бэлтгэлээ. За Монгол улсын үнэт цаасаар бэлтгэсэн 2700 гаруй диплом өрн таран болсон гэдэг мэдээлэл ташаа болохыг сургуулийн удирдлагууд хэлж байна. Мөн гадаад улсад үнэт цаас илгээсэн нь ямар нэг хууль зөрчсөн үйлдэл биш гэж тайлбарлалаа. За цахим сүлжээгээр Монгол улсын боловсролын их сургууль төгсөгчдийнхээ дипломыг бүгд найрамдах Хятад улсын Ирээн хотод хямд үнээр хэвлүүлж, за ингээд тээвэрлэж явах замдаа төгсөгчдийнхээ дипломыг норгосон. За төгсөгчдөө нойтон диплом гардуулсан тухай мэдээлэл тархсан. За энэ тухай бид Харьяа яамнаас эхлээд тодрууллаа. За боловсролын яамны хувьд ийм асуудал үүссэн ч оролцох боломжгүй гэдгээ хэлсэн юм а. За боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны зүгээс Монгол улсын боловсролын их сургуулийн диплом хэвлэлтийн асуудал дээр бол ямар нэгэн хариуцлага тооцох гэдэг юм уу, эрүүл гомдол гарсан тохиолдолд энэ дээр хариуцлага нэг тооцох юм боломжгүй, хуулиараа бол боломжгүй гэдгийг хэлж байна. За мэдээж хэрвээ энэ тал дээр гомдолтой асуудал байх юм бол мэрэгжлийн хэлтийн байгууллага, хууль цагдаа, шүүхийн байгууллага энийг хариуцлага тооцох ёстой. Үүнийг нь бол боловсролын тухай хууль дээр зааж өгсөн гэж байгаа. Уг нь бол миний гарт 1997 оны 10 дугаар сарын 8-ны өдрийн засгийн газрын тогтоол байж байгаа. Энэ тогтоол дээр зааж өгтөө бол үндэсний үнэт цаасны үйлдвэр байгуулагдаж байгаатай холбогдуулан үндсэндээ бол энэ ихтэй сургууль төгсөгчдийн гэрчлэгээ диплом үнэт цаас баримт бичгийг үнэт цаасны үйлдвэрээр хэвлүүлж байхыг бүх яам агентлаг бүх шатны засаг дарга төрийн өмчийн аж ахуйн нэгжид даалгах сугаа ингээд 1997 оны засгийн газрын тогтоол. Энэ тогтоолоор бол гадны улсад бол энэ үнэт цаасны ихтэй сургуулийн диплом гэдэг шиг энэ зүйлийг бол хэвлүүлэхгүйсэн. Харин энэ журам бол засгийн газрын тогтоол бол хүчингүй болсон учраас гадаад хэвлүүлдэг болсон гэдэг тайлбарыг өгч байна. За Монгол улсын боловсролын их сургуулийн сургалтын алба сошиал ертөнцөөр гарсан мэдээллийг худалдаж байна. За ингээд асуудлыг тус сургуулийн ганц цэцэг гэдэг захирлаас тодруулахыг хүссэн юм. За ганц цэцэг нь Монгол улсын боловсролын их сургуулийн эдийн засаг хамтын ажиллагааны захирал юм байна. Түүнтэй утсаар холбогдлоо. Би бол мэдээ ингэмээр байна. Би ямар ч мэдээлэл өгмөргүй. За. Яагаад вэ гэх юм бол хариуцж байгаа тэр жинхэнэ сургалтын албаныхан ч нь бол мэдэн штэ. Би бол хариуцсан захирал нь мөний хувьд бол мөн гэхдээ хариуц энэ үйл ажиллагааг бол гардаж ирсэн улсууд нөөр хүмүүс байгаа учраас мэдж байгаа хүмүүс нь л мэдээлэх баг. Би энд чи юусаа оролцоогүй мэдээчгүй өглөө ирсэн чил нэг юм сайтууд гарсан байна гэдгсэн. За 1997 оны засгийн газрын тогтоол хүчингүй болсноор Монгол улсын боловсролын их сургуульч гэлтгүй ихтэй сургуулиуд төгсөгчдийнхээ үнэт цаас бүхий дипломыг урд төршид хямд үнээр хэвлүүлдэг болсон нууцшээ. За энэ тал дээр үүнийг зохицуулсан төрийн ямар нэгэн баримт бичиг тушаал захирамж одоогоор байхгүй байгаа юм а. 20 мянган ажлын байр эзэнтэй болох арга хэмжээ өнөөдрөөс эхэлж байна. За салбарын яам болон хөтөлбөрийн хэлтсүүд аж ахуй нэгжүүдтэй ярилцсан ажлын байрны бүртгэлээ нэгдсэн системд оруулжээ. Эхний ээлжинд 20 мянган иргэн ажилд зуучлан өнөөдөр гихтэл 40 гаруй аж ахуй нэгж 6500 ажлын байртаа ирж сонирхсан иргэдийг бүртгэжээ. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны Харьяа дүүргийн хөтөлбөрийн эрхлэлтийг дэмжих газар болон үндэсний үйлдвэрлэгч 40 гаруй аж ахуйн нэгжүүд нээлттэй ажлын байрны танилцуулга хийж сонирхсан иргэдийг бүртгэж үйлчиллээ. Зуны улирал эзэлсэнтэй холбогдуулан ажлын байр зарласан аж ахуйн нэгж байгууллагуудад нийтийн үйлчилгээний чиглэлээр зарлагдсан ажлын байр зөнхөлж байсан юм а. За барилгын туслах ажилчин, ковшин жолооч, оператор зэрэг ажлын байранд ярилцлах, шалгалт өгөх гэх мэт шат амжилттай ажлын байрч зарлагдсан байлаа. За манай аж ахуйн нэгжүүд бол яг ажлын байрны захиалгад нийцэх боловсон хүчнээ бол нас харгалзахгүй янз бүрийн мэргэжил боловсрол шаардахгүйгээр ер нь боломжийн ажлын байрандаа бол захиалгыг шууд аваад гэрээ байгуулах тийм маягаар явуулж байна. Ер нь ажил зуучлах үйл ажиллагаа. Ер нь бол сүүлийн үед аж ахуйн нэгжүүдээс 200 гараа 300 гараа ажлын байрны захиалга ирээд байгаа. Энэ нь бол эдийн засгт эрэг үр дүн гарч эдийн засаг өсөлттэй
одоо байгаагийн илэрлэл гарч ийн л да. Цагийн ажил болон тогтмол сууршилтай ажлын байрыг айгүй их асууж ирж байна. Хүмүүсийн идэх айгүй сайн байна. Ер нь бол ажлын байр тогтвортой ажил болон сургалт мэргэжлийн болон давтан сургалтын хөтөлбөр эднэрийг бол айгүй сайн судалж байна. За харин иргэдийн хувьд ажил олгогчдын зүгээс тавьж байгаа шаардлагад нас заасан хөдөлмөрийн чадвартай иргэдийн хувьд ажилд ороход тулгарч байгаа гол бэрхшээл болж байна гэдгийг хэлж байсан юм а. Залуучуудын хувьд барилгын туслах ажилчин туслах гэх мэт ажлыг ажил хаагчид огт сонирхгүй байгааг ажлын байр зарласан компани мэдээллийн ажилтан онцолж байсан юм а. Бүх газруудаар ажил хайж явдаа. Тэгээд 20-аас 35 насны хүмүүсийг л ажилд бүртгэж чинь 35-аас дээш насны бидний насны хүмүүсийг бүртгэж байгаа албан газар нэг ч алга, ажлын байр ч алга. Хөдөлмөрлөх чадвартай юм чи юу ч хамаагүй хийгээд одоо энэ 2 цаг гаруй хайсан. Нэг ч бүртгэсэн албан газар байхгүй дандаа нас цааж. Их чинь өмнө солонгосын орчуулдаг гэсэн. Тэгээд нас сагаад ажилд авахгүй байгаа. Ер нь судалгааны ажил нь зөвөр юм шиг ингэж бодож байна. За тэгвэл ажлын байрны нээлттэй өдөрлөх төлөмрийн чадвараа даал хүртэл хуваар алдсан хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажлын байр идэвхтэй хаж байгааг хорооны мэргэжилтэн онцлсан юм а. За хөгжлийн бэрхшээлтэй иргэн нэмн онцлог тохируулаад ерөнхийдөө ажил олгогч байгууллагад энгийн албан тушаал буюу энгийн ажилд өнөөдөр бас нэлээд захиалга өгдөг. Тэгээд тухайлбал одоо үйлчлэгч юм уу, талбайд туслах ажилтан, ямар нэгэн үйлдвэрийн туслах ажилтан. Тэгээд өөрийн тэр хүнийхээ онцлогтон тохируулаад юу хийж болох талаас нь судалж үзээд бас ярилцлага мэдээлэл авах зорилготойгоор ажил олгогч байгууллагад өнөөдөр захиалга өгч байна. Ажлын байр сонирхож байгаа иргэд иргэний үнэмлэх болон бусад бичиг баримтын хамт ирж бүртгүүлсэн гэдгийг анхан шатны бүртгэлийн ажилтан хэллээ. Хэрв тухайн бүртгүүлсэн иргэн ажлын байранд тавигдах шаардлагыг хангаж байгаа бол ярилцлаганд орох шууд ажилдаа орох зэрэг боломжтой. Улсын хэмжээнд хөдөлмөр эрхлэхээр бүртгүүлсэн ажилгүй иргэн 34 мянга орчим байдаг бол хөдөлмөрийн зах зээл дээр ажилгүй иргэд 80 гаруй мянга орчим байгаамаа. За аж ахуйн нэгж хөдөлмөрийн зах зээлд 20 мянга орчим ажлын байр эзнээ хүлээж байгааг онцоллоо. Соёлын тэргүүний ажилтан мөнх эрдэнэ хүнд өвчин тусчээ. Ятга хөгжмөөр нь илүүтэй таних тэрээр алтай бүрт зэрэг үндэсний урлагаа хадгалсан шилдэг хамтлагуудыг үүсгэн байгуулж байсан юм а. Нэрт ятгачныг аврахаар Монголын урлаг соёлынхан нэгдсэн байна. За түүний эмчилгээнд 240 сая төгрөг хэрэгтэй. За хандивын тоглолт хийж хөрөнгө босгохоор шийдснэ урлагийнхан хэллээ. Хатын ятгын их шиг тасрагшгүй хандивын аян энэ сарын 8-ны өдрөөс эхэлсэн. Азийн ятгын хатан соёлын тэргүүний ажилтан мөнх эрдэнэ эмчилгээний зардалд өнөөдрийн байдлаар 40 орчим сая төгрөг цуглаад байна. Монголд төдийгүй дэлхийд дахинд үндэсний язгуур их урлагийн нэг ятгын гишгээр эх орныхоо нэрийг өндөрт өргөж явсан уран бүтээлч үсгүй. Өнөөдөр бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын Мёнжин эмнэлэгт ходоодны хорт хавдрын 3 дугаар шатанд орсон гих онштой хэвтэн эмчилж байна. Хүний амьдралд хэлж ирдэггүй хийсч ирдэг өвчин зовлонд шаналж байгаа мэрэгжил нэгт нөхөддөө туслахаар Монголын соёл урлагийн салбарынхан нэгдсэн гэдгээ өнөөдөр илэрхийллээ. Эмчилгээний зардалд нийтдээ 240 орчим сая төгрөг зарцуулагдана. Тиймээс Монголын мэрэгжлийн уран бүтээлчид рок попын одууд нэгдэн ятга хөгжмийн хосгүй төлөөлөгч нэрт ятгачин мөнх эрдэнэ туслах аянд нэгдэж энэ сарын 31-нд болон 7 дугаар сарын 1-нд бид монголчууд хандивын хамтарсан тоглолтыг зохион байгуулахаар болсон байна. Тэр амьдралаа зориулсан жинхэнэ уран бүтээлч. Уран бүтээлийн юмд амьдралаа зориулах хүн гэдэг бол одоо гарын цөөхөн хуруунд дотор багтах ийм цөөхөн байдаг байхгүй. Тэгэхээр Монголын ард түмэнд заяасан энэ том хөгжимчний тулгарсан энэ одоо хүндрэл бол Монголын хөгжмийн зүтгэлтнүүдийн, Монголын хөгжим сонсогчдын бүгдийнх нь одоо асуудал болж яригдж байна өнөөдөр. Монголын үндэсний ятга хөгжмийн тоглоочийн ур чадварт бодиттой шинжилэл хийж, нотлох тэмдэглэгийг зохиосон. Алтай ятга, ахуй их ятгыг сэргээн хөгжүүлж, Монголын хөгжмийн үндэсний их соёлыг дэлхийд дахинд гайхуулж чадсан ховорхон уран бүтээлч гэдгийг уран бүтээлч нөхөд нь онцолж байна. Түүнчлэн хосгүй уран бүтээлчийн хандивын аянд элэг нэгт Монголын ард түмнийг бие сэтгэлээрээ нэгтгэхийг уриаллаа. Монголчууд цөөхөн, тэр дотор урлагийнхан цөөхөн, тэр дотор хөгжимч цөөхөн дотор авиастын цөөхөн. Авиастын цөөхөн дотор мөнххээрийн гаргуун тодорсон бол цөөхөн гэж тийм ээ. Тэрний нэг бол яхахгүй мөнх эрдэнэ. Мөнх эрдэнэийг бол
эрүүл их байхын тулд энэ аянд одоо бүгдээрээ нэгдэж байгаа юм. Ард түмний авс энэ аянд нэгдээрэй л гэж уриалж байна. Бид монголчууд нэртэй мэргэжлийн урлагийн байгууллагын уран бүтээлчдийн нэгдсэн тоглолтод нийтдээ Монголын урлаг соёлын сор болсон уран бүтээлчид мэргэжлийн байгууллагууд гээд нийтдээ 300 гаруй уран бүтээлчид нэгдэхээр болсон байна. Монгол улсын ерөнхийлөгчид нэр дэвшигч Мегомбын инх болд бэлэх захад Сүхбаатар дүүргийн иргэд сонгогчдод уулзлаа. Эрдэм боловсролыг эрхэмлдэг Сүхбаатарчууд Мегомбын инх болдыг ээлтэй төрийг зохицлоод чадах оюунлаг ерөнхийлөгч байхыг захисан байна. Монгол улсын ерөнхийлөгчид нэр дэвшигч Мегомбын инх болдыг хур дагуул ирсэнд Сүхбаатар дүүргийн иргэд хурайл унхтлаа. Сэгэнд орсон эдийн засаг сэргийж 4.2 өссөн. Аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл 49%-аар нэмэгдсэн. Валютын ханш өдрөөс өдөрт буурч төсвийн орлого хагас их наядаар давсан гэд олон найштай үр дүн гарч байгааг ерөнхийлөгчид нэр дэвшигч Мегомбын инх болд онцолсон. Тэрээр энэ бүхнийг баттгахад эвтэй Монгол ээлтэй төр чухал болохыг тодтоглоо. Ирээдүйн Монголын иргэнийг эрдэмтэн, боловсралтай, эрүүл энэ дэлхийд үнэн цэнтэй хүн болгохын төлөө өнөөдрийн эрүүл мэнд боловсролын салбарыг онцгойд анхаарах ёстой гэж үзсэн юм а. Иргэдийнхээ эрүүл мэнд боловсролд анхаарч эмч багшийг дээрлэх Мегомбын инх болдын мөрийн хөтөлбөрийг иргэд талархан дэмжиж байна. Баялаг үтээгчдэд дэмжиж, ахмадаа халамжилж, хүүхэд залуусаа тэтгэх хүнээ гэсэн цог судлах хэрэгжүүлэх оюунлаг ерөнхийлөгчтэй болохыг Сүхбаатарчууд хүсэж байна. Эх орны эдийн засаг сэргээд эмзэгхэн байгаа тусгаар тогтнол минь Батчаадарын шүү. Инх болд бол эх орноос урахгүй юм байна. Элсэн намаасаа гарахгүй юм байна. Авсан ихнэрээ хаяхгүй юм байна. Анд нөхдөсөө шарвахгүй юм байна гэдгийг би харин ойлгосон. Энэ бол хүний хамгийн сайн чанар. Би нөхрийгөө алтан цайжтай мөнгөн бөхстой бурхан багштай адилхан төгс төгөлдөр хүн гэж хэлэхгүй. Хүн болсон хойно алдаа оноо хүнд байж л байдаг. Хамгийн гол нь инх болдоор гаргасан алдаагаа засаж чаддаг. Аливаа зүйлд авахгүйхийн ухаанаар хандаж чаддаг ийм л эр хүн. Дахиж чимрэхгүй, ахиж уруудахгүй нийгмийн төлөө нэг хүч, нэгдмэл бодлогын төлөө ерөнхийлөгчид нэр дэвшигч Мегомбын инх болдыг Сүхбаатарчууд хурайлан дэмжиж түүнийг санал нэгтээ сонгохоо илэрхийлж байлаа. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол ардын намаас нэр дэвшиж байгаа Мегомбын инх болд нийслэлийн хамгийн отхон дүүрэг Баг хангайд ажиллалаа. Баг хангай дүүрэг 4000 орчим хүн амтай нийслэлийн алслагдсан 3 дүүргийн нэг Улаанбаатар хотоос 100 км-т байрладаг. Хүн ам газар нутгийн хэмжээгээрээ ч бусад дүүргээ бодвол бага юм а. Гэхдээ дэд бүтцийн хувьд хамгийн ашигтай байрлалд байдаг. Автозамд бүрэн холбогдсон төмөр замын 3 зангилаатай цаашдаа онгоцож буух бүрэн боломжтой. Энэ бүх боломжоо ашиглаад үйлдвэрлэлийн район болгох бүрэн боломжтой гэж Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол ардын намаас нэр дэвшиж байгаа Мегомбын инх болд Баг хангай дүүргийн иргэд сонгогчдод уулзах үеэрээ хэлсэн. Мөн мөрийн хөтөлбөрөөс танилцуулж хариуцлага, шударга ёс төрийг бий болгож ажиллах хэрхэм зорилготойгоо онцолсон юм а. Хариуцлага, шударга ёсны асуудал бол иргэдийн нэхэмжилж байгаа хамгийн чухал асуудал байгаа. Би энэ асуудлыг бас нэг багц бүлэг болгож үзсэн. Төрд ажиллаж байгаа хүмүүсүүд хулгай хийснээр нуудгүй бол офшор бүс дансаар яадаг. Төрд ажиллаж байгаа хүмүүсүүд цалин хөрс гээд олсон 5.10 төгрөг байдаг л баг. Монголын банкнд л тэрийг олсон арга замаа ил тод болгож хөрөнгө орлогын мэдүүлэг дээр бичээд Монголын банкнд л хадгална гэж. 10-аас дээш хувийн хүүтэй хадгалж байдаг банк Монголоос өөр хаана байгаа юм? Тэгэхээр зэрэг төрийн алба хашиж байгаа хүн болон түүний хамаарал бүхий итгээд офшор бүс данстай байна гэдэг бол тэр 10-15% хүүгээс зүхтааж 1-2% хүүтэй банкнд авчиж юмаа далд хийж нууж байна гэдэг бол энэ яавч эрүүл цагаан мөнгө бишээ гэдэг нь ойлгомжтой юм аа. Баг хангайчууд ч сонголтоо хийсэн байна. Нэр дэвшигчдийн гол шалгуур мөрийн хөтөлбөртэй танилцж тэд эргэлт буцалтгүй Мегомбын инх болдыг дэмжихээр болсон байна. Манай төр бол хариуцлага тоосч чадахгүй. Ерөнхийдөө бол хариуцлага гэсэн асуудал байхгүй болсон. Гэхдээ мөрийн хөтөлбөртөө бол хариуцлагыг дээшлүүлэх ийм мөрийн хөтөлбөр төвшүүлсэн. Энэнд нь бол би бас итгэж байгаа. Офшор бол ер нь Монгол улсад бол хэрэггүй. Манай Монгол улсад бол бүх төрлийн банк байдаг. За тэр их мөнгөтэй хүмүүс яагаад гадаад офшор бүсэд мөнгө хадгалуулдаг учрыг бол ойлгодгүй юм. Энэ талаар нэлээд тийм тодорхой арга хэмжээ авах гэж найдаж байгаа шүү дээ. Тийм учраас Мегомбын инх болдыг дэмжиж байгаа.
Ийхүү баг хангачууд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа Мэ гомбын энх болтыг дэмжиж байгаагаа илэрхийлэн их үйлсийн замд нь их ялалтыг хүсэж сүүн цацлаар ерөөл өргөн үдлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Батулга иргэд сонгогчдод уулзсаар байна. За түүнд хяналттай төр бий болгохыг иргэд захисаар байна. Монгол орны нийт газар нутгийн 2% тариалангийн салбар эзэлж байхад гадныхандаа нийлж газар ухах лиценз эзэмшигчид нийт нутгийн 30% эзэлж байгаа баримт байна. Эрүүл хөрш шороондоо газар тариалан эрхэлж эко хүнсний бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд гаргах боломж байгаа ч төрийн бодлого зохицуулалт байхгүй байгаамаа. Хүнсний бүтээгдэхүүнээ экспортлох боломжийг эх оронч нэр дэвшигч Батулга хүчирхэг Монголыг цогцлоо мөрийн хөтөлбөртөө тусгаж аж үйлдвэр газар тариалан гэсэн хоёр том салбарыг хөгжүүлэх боломжтой гэж Сэлэнгийн иргэдэд танилцууллаа. Өнөөдөр Монгол хөрсөнд ургасан гурилнаас буудаа өнөртдөг гэж Азийн ярьж байгаа. Бидний гурилнаас юу ч өнөртдөг гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар зүүн Аз буюу өнөөдөр дэлхийн эдийн засгийн 30% байгаа энэ Аз руу, Японд руу, Солонгос руу хөгжилтэй орнд руу бид нар эко бүтээгдэхүүн экспортлох ийм том боломжит хувилбарууд бидний гарт байгаад байгаа юм. Харамсалтай нь төрийн бодлого энэ дээр хоцрогдоод байгаа юм. Бизнес стратегитэй баялагын бүтээгч ерөнхийлөгч Батулга хийж чадна гэж итгэж байна. Энэ хүн маань одоо яг Монгол эх орнд болоод юм хийж чадах хүн л да. Хувь хүнийхэн бол одоо Батулга хэлдэг гэсэн л дээ. Тэгээ бас суурьтай бас харахад гэсэн дээ. Бидэнд олоосоо дэмжиж. Гадныхын эрх ашиг хөтлөгдсөн энэ цөөнх Монголынхоо эрх ашиг умарчсан энэ үед олон орны бүхий хэмжээнд дээр Монголын төрийн дулаараа чэйж дүрэн бахархаж явсан энэ Батулга тусгаар тогтнолынхоо батхаа бол эзэн болж чадна гэж би итгэдэг. Сэлэнгийн ард иргэд ардчлалыг тууштай дэмждэг, дэмцсэн үедээ хөгждөг гэдгийг аж амьдралаараа гэрчилж байна. Тиймээс нэр дэвшигч Батулгыг хүчирхэг Монголыг цогцлоох мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх боломжийг нь олгон бүрэн дүүрэн дэмжихээ сэлэнгчүүд хэллээ. Чингэлтэй дүүргийн иргэд сонгогчтой уулзсан өнөөдрийн уулзалтаар энэ дүүрэг тулгамдж байгаа нэг асуудал дахин төлөлтийг хэрхэн хийх тухай хүндэглөө. Гэр хороолд амьдарч байсан хүн тэдний зовлон сайн мэддэг юм. Тиймээс дахин төлөлт хийхэд хамгийн их санаа тавьж төлөвлөгөөнөөсөө хуваалцаж явсан хүн бол Халтмаагийн Батулга гэж нийслэлийн ардчилсан намын дарга онцолсон юм. Гэр ороолын зовлон дэндүү сайн мэддэг. Тэрийг өөрчлөхийн төлөө өөрийнхөө оюун санааг зарцуулж явдаг л нэгэн. Өнгөрсөн 4 жил нийслэлд гэр ороолыг өөрчлөн байгуулахад хийж байсан олон ажлыг манай хүн биднэрт нийслэг авч ирсэн биднэрт бол зөвлөж хэлж ярьж ирсэн. Удаанасаа болоод анхны төрөлтөд зулвдаг хэдэн мянган эхчүүд өнчирж байгаа. Гэр хорооллын энийг сайн мэдж байгаа. Өвөл удаандаа гагц цацж, хордож, үхэж, үргэж, зун машиныхаа дүгжилж хямарч явдаг ийм улсын нийслэлтэй болоод дудлаа. За уулзалтын өөр хөндөгдсөн дараагийн нэг асуудал бол эрх баригчдын төрөө зарах 60 тэрбумын тухай. Энэ төлөвлөгөөнд Чингэлтэй дүүрэгч бас багтсан байна. Тэгээд нийслэл дээр бол 370 албан тушаалтай авилга тушаах төлөвлөгөөтэй. Чингэлтэй дүүрэг дээр 88 албан тушаалтныг бүр зоогоо тавьсан байна. Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга төлөх ёстой гэн, засаг даргын тамгын газраас 11 хүн төлөх ёстой гэн, эрүүл мэндийн нэгдлийнхэн 2 хүн төлөх ёстой гэн, цагдаагийн элц, онцгой байдлын элц, мэргэжлийн хяналтын элц. Хэлсэн үг боловсруулсан мөрийн хөтөлбөрийг нь үзэж танилцсан Чингэлтэй дүүргийн иргэд сонгогчид эх оронч нэр дэвшигч Батулгыг дэмжиж энэ сонголтоороо Монгол ардын намд хариуцлага тооцно гэж дамжууллаа. Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшигч сайн хүүгийн Ганбаатарын сонгуулийн сурталчилгаа мөн явагдаж байна. За оюутан залуусаас эхлээд бүтээлч иргэдтэй уулзалт хийжээ. Хинтэй ч түүнийг ойр дороогүй хор бороо дагуулж ирлээ гэж бэлгшээж богтлаа. Төв талбайд болсон иргэдийн уулзалтаар сайн хүүгийн Ганбаатар Монгол төрч шудраг хөсийг тогтоож, их булгааг зогсоож, Монгол хүн эх орон газар шоргондоо эзэн байж, хөдөлмөрөө бодтоор үнэлүүлэх боломжийг бүрдүүлнэ гэдгээ онцоллоо. Чингис хааны түүхэн үн төвийг хадгалж байдаг газар нутагт сүүлийн жилүүдэд эрх баригчид ашигт малтмлын лицензийг хавтгааруулан олгож, газар нутгийг сүйтгэх бодлого барьж байна. Сайн хүүгийн Ганбаатар ерөнхийлөгчөөр сонгогдвол эрх баригчдын газар нутгаа мөнгөөр солих гэсэн санаарлыг зогсоож чадна гэдэгт итгэж байна гэлээ. Мөн үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын тэргүүнээр олон жил ажиллаж, эгэлжирийн иргэдийн төлөө шийдвэр гаргуулахад хүчин зүтгэж байсан зэрэг нь түүнийг ерөнхийлөгчөөр сонгох хангалттай үндэслэл гэдгийг хэлж байлаа.
нэр дэвшигч Ганбаатар хинтийчүүдэд мөрийн хөтөлбөрөөр танилцуулж, хариуцлагын гэрээ байгуулж, сонгогчдын итгэлийг алдахгүй ард түмэндээ ойр ерөнхийлөгч байхаа илэрхийллээ. Уулзалтын төгсгөлд хинтийн залуус сайн хүүгийн Ганбаатарыг дуу нэгтээ дэмжиж байгаагаа илэрхийлж, тус аймгийн 300 залуус Монгол ардын хувьсгалт наамд аль бие усаар хэлсэж батламжаа гардаж авсан юм а. Би ямар ч Ганбаатар ахыгаа дэмжиж байгаа, Ганбаахыгаа дэмжиж байна. Тэгэл би энд ингэ байж байгаа. Иргэн хүнийхээ хувьд, залуу хүнийхээ хувьд ер нь Ганбаатар ахаас өмнө бид нар үйлдвэрчний эвлэл гэж мэддэг байсан юм уу? Багш нар, эмч нар тэр хүмүүс эрхийг хамгаалдаг үйлдвэрчний эвлэл гэж бид нар байдаг гэдгийг мэддэг байсан юм уу? Ганбаатар ах бол төмөн болон хайрлахын тулд тийм их зоригтой хүн. Зориг бол цавчхын тулд биш, хайрлахын тулд байдаг. Эний хамгийн том илэрхийлэл Ганбаатар ах мөн гэж би боддог. Миний хувьд бол сонголтоо бол хийцэн байгаа. Одоо би бол Ганбаатарыг сонгоно гэдэг сэтгэл зүрхнийхээ гүнд бол тэгээ ботсон байж байна. Ганбаатар бол ерөөсөө л яг л та бидний дундаас л гарч ирж байгаа юм удирдахч байхгүй юу? Ер нь дэлхийн түүхийг хараад үзэхэд энгийн ардын дундаас төрсэн удирдагчид голдуу улс орныг авч явахдаа шинжлэх тэр талаараа илүү дэвшилттэй байдаг. Би бол ер нь энийг бас нэг бус түүхээс бол мэднэ л дээ. За нөгөө талаас одоо дэвшээд байгаа улсууд маань нэг талаас төрөөс төрсөн тэр бомтон нөгөөх нь бол одоо бизнесийн чиглэлээс гарч ирсэн бас л төрөөс төрсөн тэр бомтны үүрэгт явж байгаа. Энэ эсрэг л тэмцэн шүү дээ. Энэ эсрэг хэн тэмцэх юм бэ гэвэл энэ Ганбаатар тэмцэх юм байна. Нам бус иргэдийн холбооноос уриалга гаргалаа. Монгол орноо хямралаас гаргах, баялагийг ард түмэндээ өгөх, шударга ёс тогтоох, шинэ үндсэн хуулийг боловсруулж ард түмэндээ өргөн барьсан Монгол ардын хувьсгалт намаас сайн хүүгийн Ганбаатарыг Монгол улсын ерөнхийлөгчид нэр дэвшүүлж байгаад Монголын нам бус иргэдийн холбоо дэмжиж байна гэсэн юм аа. Монгол улсын нийт хүн амын 80% нь нам бус иргэд байдаг байна. Монголын байгалийн баялагийг гадныхандаа нийлээд хувилдаад хуваагаад эзсэн бизнесийн олигарх бүлэглэлийг таслан зогсоож төрийг цэвэрлэх үүднээс Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшиж байгаа сайн хүүгийн Ганбаатарыг иргэний хөдөлгөөний шугамаараа бид нэр хамтран ажиллаж дэмждэг. Мэдээ үргэлжилж байна. За ойрын төмөрт манай улс жил бүр их хэмжээний хохирол амсдаг. Нэг аймгийн 70% шатаж байсан гашуун туршлагач бий. Харин үүний ард хүний буруутай үйл ажиллагаа байдгийг онцгой байдлын албаныхан хэлж байна. За шүдэнц эсвэл тамхины цогноос гал алддаг гэсэн ойлголт иргэдийн дунд бий. Тэгвэл хуурайшилт их байгаа үед хайж явсан шил ховнцор сав гал гарах бас нэг шалтгаан болж байгааг санууллаа. Онгар сар ойрын төмөр Улаанбаатар хотод 16 удаа, за Архангай, Баян Үлгий, Булган, Дорнод, Завхан, Сүхбаатар, Сэлэнг, Төв, Ховд, Хөвсгөл, Хинтээ аймагуудад 85 удаа, улсын хэмжээнд нийт 101 удаагийн төмөр гарч 66500 гаруйгаа талбай шатжээ. За өнөөдрийн байдлаар 3 аймаг төмөр гарч байна. Төмрийн голомт дээр 922 албаагч, нисдэг тэрэгнийг 66 автомашинтайгаар ажиллаж байгааг албаныхан мэдээлж байна. Гал төмрийн нөхцөл байдал хүндэрсэн голомтуудад нэмэлт хүч болон хоол хүнс, хувцас хэрэглийг нисдэг тэргээр хүргэн ажиллаж байна. Төмрийн нөхцөл байдалтай холбогдуулаад тодорхой үүрэг чиглэлийг өгсөн байгаа. Шадар сайдын үүргийн дагуу онцгой байдлын байгууллагын төлөөлөл мөн одоо байгаль орчин аялал жуулчлалын яамны төлөөлөлтөй хамтраад гамшигын голомтонд 3 удаа одоо аврагч гал сөнөгчдийг буулгах нэмэлт хүчээр одоо ажилуулах үйл ажиллагааг зохион байгуулж ажилласан. За мөн шадар сайдын одоо өгсөн чиглэлийн дагуу зэвсдүүчний анги байгууллагаас төмрийн голомт бүхий 3 одоо аймгийн суманд 238 албаагч өнөөдөр үүрэг гүйцэд ажиллаж байна. За мөн бие үүрэлтгүүн одоо шаардлагатай хувцас сэргэлэл, хүнсний хангалтыг одоо зохион байгуулах үүрэг чиглэл өгсөн байгаа. Ялангуяа одоо Минжийн хангаад одоо гарсан төмөр дээр манайх сар гаруй одоо хугацаанд ажиллаж байна. Тийм учраас албан хаагчдын хувцас сэргэлэл, за хоолны одоо асуудлыг шийдвэрлэх хүрээнд тодорхой одоо арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаамаа. Сурманд оруулаад одоо унтраах үйл ажиллагаа явуулж байгаа төмрүүдийн хувьд бол энэ Сэлэнг аймгийн Өрөө суманд гарсан нэг төмөр, Хинтээ аймгийн Бэндэр суманд гарсан төмөр, Булган аймгийн Тэшиг Сэлэнг суманд гарсан 2 төмөр. Ингээд энэ 4 төмөр бол үндсэндээ сурманд оруулсан. За асч байгаа төмрүүдийн хувьд бол Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр суманд гарсан төмөр, Төв аймгийн Эрдэнэ сум одоо бидний ярьж байгаагаар Төв аймгийн Асал тайханд ойролцоо гарсан төмөр, мөн Төв аймгийн Мөнгөн морд суманд гарсан төмөр, Булган аймгийн
тишиг сум, хутаг өндөр сумын зааг дээр одоо энэ эг тарвахтай бэлчээр гэж газар гарсан энэ төмрүүд бол одоо ассан байдалтай байгаа. Хуурай шилтэгтээ бороо хур орохгүй энэ үед эргээд дахид талснаас болж гол усанд оржуулмаар усанд осолдох тохиолдол гарч байгааг мөн хэлж байна. За усанд осолдож амиа алдсан хүний тоо өмнөх оны энэ үеийнхтэй харьцуулахад 17-оор нэмэгджээ. За өнөөшөнд болон маргааш Сэлэнг, Төв аймаг, Улаанбаатар хотод бороо орно гэдгийг цагуурийн байгууллагаас ирүүлсэн байна. Иргэдийг үер усны аюулаас сэргийлэхийг онцгой байдлын ерөнхий газраас анхаарууллаа. За гэсэн ч 6 дугаар сарын 27-оноос нийт нутгаар хүчтэй халж гандуу байна гэдгийг албаных нь хэллээ. Бүтээмжийн төв компаниудад дэмжлэг үзүүлэх цар хүрээгээ тэлсээр байна. За хүний нөөцөөс гадна удирдлага менежментийн бүхий л заавар зөвлөгөө эндээс гардаг юм а. Тэгвэл Монголын бүтээмжийн төв олон улсын ижил байгууллагуудтай хамтран зайны сургалтын арга барил нэвтрүүллээ. За Монголын бүтээмжийн төв нь бүгд найрамдах Солонгос улсын бүтээмжийн төвтэй 2016 онд харилцсан ойлголцлын санамж бичгийг гараа үсгэж зурсан. За энэхүү бичгийн хүрээнд Солонгосын бүтээмжийн төвийн бусдгүй тусламжаар олон улсын зайны сургалтын төвийг байгуулж байна. За сургалтын төв нь 30 хүний судалтай ба олон улсын сургалтын хөгжлийн сүлжээ болох GDL-ийн системийг суурилуулсан. За хүчин чадал бүхий орчин үеийн техник технологид хоноглогдсон. За Монголын бүтээмжийн төвийн тус төвөөр дамжуулан Азийн бүтээмжийн байгууллага болон за бусад гишүүн орнуудтай холбогдохоос гадна орон нутгийн аслагдсан хот аймагуудыг зайнаас холбож за сургалт зөвлөгөө хурдан шуурхай хүргэх боломжоор бүрдүүлснээрээ бүтээмж чанарын үзэл баримтлалын түгээн дэлгэрүүлэх нэг том алхам болж байна. Яг энэ төв нэгдснээр бол сургалтыг бид Монгол оронд л ойрт болж байгаа. Яагаад тэгэхээр урд өмнө бол нэлээд зардал гаргаж одоо алс оронд очиж суух, эсвэл гадны экспертүүд авчир сургах сургалт амрагчд бол өгцөөхөн байсан. За бид энэ нэгтгэр бол одоо сургалтыг тасралтгүй. Тэгээд одоо Монголынхон өнцөг болон борт байгаа хүмүүст хүрэх гэсэн юм зорилт тавьж одоо энэ ихний алхам болж байгаа юм аа. Бид хамтран олон улсын зайны сургалтын төвийг Монголд байгуулснаар олон давуу тал үүсэж байна. Тухайлбал Монгол жижиг дунд үйлдвэрлэгчид тус төвөөр дамжуулан Солонгосын туршлагыг судлах боломж бүрдэнэ. Энэ үед маш олон давуу тал байгаа юм аа. За Азийн бүтээмжийн байгууллагатай хамтран жилдээ 4-5 удаагийн олон улсын зайны сургалтыг зохион байгуулдаг. За энэ жилийн үед үйлчлэгээний салбар дах хэрэглэгчийн сэтгэл ханамжийн менежмент, за жижиг дунд үйлдвэрлэлд зориулан удирдлагын инновац, за ногоон бүтээмж, хүнсний ханган нийлүүлэх сүлжээн дэх хүнсний аюулгүй байдал, эрсдлийн менежмент зэрэг сургалтууд энэ төвд зохион байгуулагдахаар төлөвлөгдөд байна. Зам харилцаа хурдцтай хөгжиж тээвэр логистикийн бодлого өгүүлэгдэж эхэлснийг мэрэгжилтнүүд хэлж байна. Тээвэр гэхээр ачаа бараага зүгээр л зөөвөрлөх биш. За түүний аюулгүй байдлыг хангах хямд өртөгтэй байх гэдээ олон талаас нь судалдаг. За дээр нь агаарын төмөр зам автцам гэдээ сонголт бий. Харин манай улсад яг аль нь хамгийн тохиромжтой вэ гэдгийг судлаачид ярилцсан байна. За GC1 Монгол нийгэмлэг, шинжлэх ухааны технологийн их сургууль, зам тээврийн яам хамтран логистикийн өдрөлгийг 5 дахь жилдээ зохион байгууллаа. За тус сурлын зорилго нь Монгол улсын тээвэр логистикийн салбарын өнөөгийн нөхцөл байдлыг тодорхойлох, төрийн бодлого боловсруулж буй яам агентлагууд, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэгч олон улсын болон төрийн бас байгууллагууд тухайн салбарт ажиллаж байгаа хувийн хвшлийн үүрэг оролцоо, идэвхийг нэмэгдүүлэх, тэдгээрийн үйл ажиллагааг дэмжихэд чиглэж байгаамаа. Энэ 21 аймгийг одоо дутуу үлдсэн аймагуудыг хатуу уучлалттай авцамаар холбох, за Азийн авцамын сүлжээнд холбогдох асуудлыг өшөө цаашаа өргөжүүлэх, Таранс Азийн төмөр замын сүлжээнд холбогдох асуудлыг одоо өргөжүүлэх, за замын үд Алтан булаг, Улаанбаатар хотод тээвэр логистикийн төвүүдийг байгуулах гэх мэтчлэн одоо ийм зорилтууд төвшүүлэн тавигдсан байдаг. За энэ хүрээнд одоо эхний одоо төслүүд жишээ нь одоо замын үд дээр бүс нутгийн тээвэр логистикийн төвийн одоо байгуулах ажил эхлээд явж байна. 18 оны сүүлээр одоо жишээ нь ашиглалтанд орно. Ийм ажлууд бол одоо хийгдэж байна. За энэ жилийн хувьд бол бид нар төрөөс одоо тээвэр логистикийн салбарт баримтлах бодлого гэсэн үндсэн сэдвийн хүрээнд тэгээ энэний хүрээнд болохоор бид нар эрдэм шинжилгээний өгүүлбэр уралдаан зарласан байгаа. Тээвэр логистикийг хөнгөвчлөхөд одоо мэдээллийн технологийн шийдлийг хэрхэн яаж ашиглах вэ? Энэ боломж ямар вэ гэсэн сэдвээр 2 шаттай эрдэм шинжилгээний өгүүлбэр уралдаан зохион байгуулсан. За өнөөдөр бол төр болон хувийн хвшлийнхэн одоо мэрэгжлийн байгууллагууд бас хилцүүлэг зохион байгуулж байна. За үдээс хойш болохоор шилдэг илтгэлүүдийг одоо танилцуулах арга хэмжээ байгаа.
За хурлын үеэр нийслэлийн тээврийн үйлчлэгийг логистик хандлагаар удирдах боломж, дотоодын ачаа тээврийн өнөөгийн байдал, тулгамдж буй зарим асуудал, ачаа урсгалын нэгдсэн сүлжээ байгуулах боломж зэрэг сэдвээр сонирхолтой ихтгэлүүдийг хэлэлцүүлэн танилцуулсан юм а. Дэлхийн зарим хэвлэлд манай улсын талаар юу хийж байгааг одоо үргэлье. За Хятад, Монгол, Орос гэсэн 3 улс эдийн засгийн коридортой болно. Гэхдээ яриа хэлцээ хийгдэж зарим зүйл дээр тохирох юм. За эхний ээлжиндээ хэрэгжүүлэх төслийн санал шүүмжлэл Улаанбаатар хотод эхэллээ гэж гадны хэвлэлүүд онцлон бичжээ. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотноо энэ өдрүүдэд Хятад, Монгол, Оросын хамтарсан эдийн засгийн коридор байгуулах тухай гэрээнд зориулсан санал шүүмжүүд үргэлжилж байна. 3 улсын төрийн тэргүүнээр хамтарсан эдийн засгийн коридор байгуулах ажлын хүрээнд 32 төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр тогтсон юм. За тэгвэл хэрэгжүүлэхээр төлөвлөлөөд байгаа хамтарсан төсөл хөтөлбөрүүдээс эхний ээлжинд 6 төслийг ойрын хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөөд байгаамаа. Монгол Улсын гадаад хэргийн сайд мөн хөргөл эдгээр 6 төслийг танилцуулан ойрын хугацаанд хэрэгжүүлж эхлэх юм а. 3 улсын төрийн тэргүүнээр дараагийн удаад Улаанбаатар хотноо уулзаж цаашдын хамтын ажиллагааны талаар хэлэлцэхээр төлөвлөжээ. Уулзалтад оролцсон улс орнууд Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэгдэрч 3 улсын хооронд эдийн засгийн хамтарсан коридор байгуулахад голлох үүрэгтэйгээр оролцсныг тэмдэглэсэн байна. Улаан үед Улаанбаатар чиглэлд шинэ нислэг нээлттэй хийсэн талаар хойд хөршийн захим хуудсууд мэдээлж байна. За хоёр орон харилцан визгүй зорчдог болсноор Монгол аялагчдын доёрс нэмэгдсэн. За тэгвэл удахгүй онгоцоор зорчдог болохыг онцолжээ. Хүннүээр агаарын тээврийн компани Оросын Бриадын Улаан-Үд хотоос Монгол Улсын нийслэл Улаанбаатар хот руу байнгын агаарын нислэг үйлдэхээр тогтож тийц худалдан борлуулах цэгээ нээжээ. Нислэгийг 6 дугаар сарын 22-наас эхлэн сэргээж 7 хоногт 2 удаа тодорхойлбол пүрэв болон нэм гаргуудад байнгын нислэг үйлдэж байх юм. Хүннүээр агаарын тээврийн компани 50 хүний судалтай Фокер 50 онгоц, за мөн 72 зорчигчийн судалтай ATR 72 онгоцоор тус нислэг үйлдэнэ. Фокер 50 энэ Нидерландын дундын зай нислэг үйлдэх чадaltaй зорчигч тээврийн тэгвэл ATR 72 онгоц нь 2 моторт дундын зай нислэгийн онгоц юм а. Оросын Бриад болон Монгол улсуудын хооронд 2010 оны 6 дугаар сараас эхлэн байнгын агаарын нислэг үйлдэж эхэлсэн юм а. Энгийн үгээр элдвийг ухааруулдаг ухааны уурхай дитэн үг номыг Баяр наадмын өдрүүдийн бэлэг бэлгийн дээдээр сонгохыг уриалж байна. Монгол Улсын 2 дахь ерөнхийлөгч Нацгийн баг бандын дитэн үг номын 3 дахь бот хэвлэгдэн гарсан байна. Монгол Улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн баг бандын ухааны уурхай болсон титэм үг номын 3 дахь бот хэвлэлтээс гарч уншигч болон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны титэм үг ухаарлын тойл 2 дахь бот ухамсарын цэнэг нэртэйгээр гарч байсан бол 3 дахь ботоо ухааны уурхай хэмээн нэрийдсэн нь нэгийг удаж нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээш байж чадах титэм үг ухаарлын уурхайгаас эрснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шагайхад өмнөөс ухааны эрдэнсийн ханхлан хэмээн номын өмтгөлд ардын уран зохиолч Монгол Улсын хөтөлмөрийн баатар Лодонгийн төдуугай бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарл сургамжийн үгийг 3 дахь титэм үгээс тольдож болно. Хүний амьдралын зөв зам мөрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн титэм үгийг бэлэг бэлгийн дээдээр сонгоорой. Эрт үеэс эдүгэ үеийг хүртэл монголчууд бидний тэмдэглэж ирсэн үндэсний их баяр наадмаар хайртай дотны хүнтэй төдөөгүй монголчууд бидний ариун их өв соёл, ёс уламжлалтай танилцахаар биднийг зорьсон жуулчдад барих хамгийн том хамгийн үнэтэй бэлэг болох титэм үг 3-ыг сонгоорой. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээлэл хүрээ тэмдэглэж байна. Хэсэг комментараа. Сүүгээр хураасан ижи, тун өвөрмөц, сэтгэл хөдлөм, уран бүтээл бэлэн болсон гэн цаг хөтөлбөрийн сониуд шаруудснаас хүлээн авч үзээрэй. Францын парламентын сонгуульд ерөнхийлөгч Макроны нам үнэмлэхгүй ядалт байгууллаа. Сургаггүй болсон Америкийн эсмийн зөөгч хөлгийн багийн гишүүд амиа авчээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүргэн цаг хөтөлбөр үргэлжилж байна. Цаг хөтөлбөрийн сануучаар хуудас сэргэж байна. Залуу дуучин Алтан Сэлэм шинэхэн уран бүтээлээ гаргажээ. Тэрээр онцлог дүүрэн бүтээл хийхээр шаргуу бэлтгэсэн гин. Цаашдаа хийх дуу бүр нь өөрийн гэсэн хэв шинж, сонирхох зүйл ихтэй байхаар төлөвлөсөн сурагтай. Манай улсын сонирхогчийн боксing олон улсын томоохон тэмцээн болох гин.
Ирээдүйн төв дэлхийн аваргууд эндээс л түрэн гарна гэж спортын мэргэжилтнүүд харж байгаа сурагтай. Бокс бол манай улсын топ 4 спортын төрлийн нэг. Олимп болгоноос медаль хүртэх шилдэгүүд байгаа. Харин шилдэг ширэн биелүүдийн залуу халаа ямархуу залуус байгааг энэ тэмцээнээс харж болох гинэ. Нийтийн дууны ертөнцид сахиур хаглан орж ирж яваа залуу дуучин Алтан Сэлэм шинэхэн уран бүтээлээ ард түмэндээ хүргэж байгааг нь. Монгол хүн ямар хөөргөн дэврүүн омог бардам хүмүүс байдаг вэ гэдгийг харуулan хүн зооны цөсийг хөргсөн сүүгээр хураалсан ижийн шинэ уран бүтээлээ үлгийдэн авч дүрсжүүлсэн сурагтай. Тэрээр оюутан ахуй цагаасаа уран бүтээлээ туурин үзэгч сонсогчдын сонирыг мягааж байсан бол өдгөө нийтийн дууны салбарт хүч төрөн орж ирж хүн бүрийн зүрхэнд дэвшиглэж аман даялагддаг олон сайхан дуутай нэгэн болжээ. Сэлэн нутгийн хүү дуучин Алтан Сэлэм өөрийн шинэхэн уран бүтээлээ ард түмэндээ хүргэж байгаадаа түнчиг баяртай байгаад төдийгүй. Нийтийн дуучин гэгдэж бас сайн дуучин гэж үнэлэгдэхийн төлөө хичээх болно гэж амласан сурагтай. Таныхаа дэчиг өргөхийн цагтаа цагаан дарих байсан сууна. Энэ сарын 21-ээс 25-нд хандгайт дахь их тамир спорт цогцлборт сонирхогчдын боксийн Улаанбаатар цом олон улсын тэмцээн болох гэж байна. 28 дахь удаагийн Улаанбаатар цомд Монгол, Оросын улбаны улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Энэт хэг, Казахстан, Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс тэргүүтээ 10 орны 121 ширэн бэлэтэн нудраг зүрүүлэх гин. Харин манай улсаас давуу эрхийнхээ дагуу нийт 40 боксчноо сойж байгаа сурагтай. Энэхүү тэмцээнд манай шилдэгүүдээс олимпик хүрэл медаль, гавьяд тамирчин Отхон Далай, Азийн аврах шалруулах тэмцээний мөнгө хүрэл медальд Төвшин Батнараас бусд нь тулалт гаруулжээ. Улаанбаатар цом олон улсын тэмцээнийг жилээс жилд чанаржуулж, Токиогийн олимпийн өмнөх эрх авах сонгон шалруулах тэмцээний нэг болгох зорилго тавин ажиллаж байгаа Монголын боксийн холбооны нарийн бичгийн дарга Батнаасан ярьж байна. Энэ удаагийн тэмцээн 8 дугаар сард Германд болох дэлхийн аврах шалруулах тэмцээний өмнөх чухал сорил гэж Азийн боксийн мэргэжилтнүүд онцолж байгааг нь лээ. Монголын нүүр царай болсон үндэсний томоохон үйлдвэрлэгчдийн нэг говь компани үйлдвэр шатаж олон хүний сэтгэлийг эмзэглүүлсэн. Үндэсний брэндээ аврахаар 20 цагийн турш улаангаалтаа тэмцэлдсэн нийт алба хаагчдаараа бахархсан, хайрлсан, санаа тавьсан иргэд аж ахуй нэгж байгууллагууд эд материалын болон сэтгэл санааны дэмжлэг үзүүлсэн ёстой дэм дэмэндээ дээс ирчэндээ гэдгийн жишээг харуулж чадсан гэлтэй. Халуун хоол, цай, ус ундаа, сүү, талах нарийн бов, харуул хамгаалалт, хүн хүчгээд байгаль бололцоогоор сэтгэлийн бэлэг барьж сайн үйлсийн сунгасан тэдэнд аврагчид болон үндэсний үйлдвэрлэгч говь компани хамт олонний зүгээс чин сэтгэлийн талархал илэрхийлж байна лээ. Тэгвэл өнөөдөр эдгээр сайхан сэтгэл сайн үйлсийг эздэд болон олон цагийн ассан галын өөдөөс тэмцсэн онцгой айдлын баатруудаа онцгой айдлын ерөнхий газрын хамт олонний зүгээс талархал илэрхийлсэн гин шүү. Хамгийн гол нь галын голомтонд одоо бидэнд дэмжлэг үзүүлсэн гол тодорхой хэдэн байгууллагууд байна. Нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн замын цагдаагийн газар, Улаанбаатар төмөр зам хувьцаат одоо нийгэмлэг, мөн хан үйлдвэрийн цагдаагийн 1-2 дугаар хилтэс гэсэн одоо эдгээр байгууллагууд бид бүхэнд одоо их дэмжлэг үзүүлж хамтарч ажилласан. Олонний сэтгэл хүч хөдөлмөр дэмжлэгээр галыг унтрааж чадсан. Дэлхийд танигдсан Монгол брэнд тун удахгүй сэргэж үйлдвэрлэл өөрийн брэнд ноолууран болтой үйлдвэрлэлээ дэлхийд таниулахаар ажиллаж эхэлсэн сурагтай. Онцгой айдлын ерөнхий газрын бие бүрэлдэхүүнч мөн өнөөдөр Турс компани хамт олонд эхлүүлсэн ажилд нь амжилт хүсэн гин шүү.